Монгол улсын ерөнхий сайд аярд нь Монгол улс бод Найрамд Хятад улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 75 жилийн ойг арга хэмжээнд орлолцлоо. Энэ үеийн цаанд хоёр улс олон цагийн түүхэн уучлал төхнийг хамтдаа туулж, мөр зэрэгцэн урагшилсаар идвэ. Хоёр улсын харилцаа иж бүрэн стратегийн түвшинд төрч, өргөжин хөгжиж байгааг ерөнхий сайд онцлоод, уламжл илт харилцаагаа Улан-Баатгад эрэгчлүүдэд илүү эрчимтэй өрнөх харилцан ашигтай хамтын ажиллагааны шин замд тодорхойлх учиртай гэдэгт тэмдэглэлээ. 2022 онд Монгол Улсын Ерөнхийлөг Чүрлсөк бүгд Найрамдах Хятад Улсын дарга Ши Жипин нар уулзсав. Хоёр улсын харилцааны хэрэглтийг ирэх 5 жилд 20 тэрбум Америк доллар төгрөх зорилт дэвшүүлсэн. Өнгөр солины байдлаар хоёр улсын харилцааны хэмжээ 17 тэрбум Америк доллар төрснөнтэй талуудын идэвхтэй хамтын ажиллагааны үр дүн гэдгийг талууд онцолж байна. Монгол Улсын Ерөнхий сайд Аюуридн бүгд Найрамдах Хятад Улстай ажилах үеэрэ Chain Energy Group-ийн төлөөлөгч зөвлийн дарга Луй Гуйвэйтэй уулзлаа. Өнгөрсөн 4-р сарын 2-ны өдөр Гашуун сухад Ганц мод бамтын хил дамнансан төмөр замын гүүр хамтран барих тухай Монгол Улсын засгийн газар болон Наринд хил төрөл улсын засгийн газар хоорондын хэлэлцээрийг байгуулсан. Хил холболтын бүтээн байгуулалт болон гүүр барих ажлыг эрчимжүүлэх саналтай байгаага нь ерөнхийсэт оюун үрдний илэрхийлээ. China Energy Group-ийн төлөөлүүлэгч зүлийн дарга Луй Гуойвэ ерөнхийсэтийн саналыг дэмжиж байгааг илэрхийлээд Монгол Улстай тогтмортой бүгд урт хугацаанд хамтын ажиллагаа хэрэгжүүлэх сонирхол та байгааг тэмдэглэсэн байна.